Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн минь төргий санхүүгийн боловсролын агуулгын хүрээнд мөнгөн дэвсгэртийн таних тэмдэг тэлхий хичээлийг хүргэж байна. Анхаарлаа найшин хандуулнаа. Бидний өдөр тутмд хэрэглэдэг мөнгөн дэвсгэрт нь хурамчаас үлдэхээс хамгаалагдсан хамгаалтын ямар ямар элементүүд шинээр нэмэгдсэнийг та мэдхүү. Тэгвэл бид нэр өнөөдрийн тэлхий хичээлээрээ мөнгөн дэвсгэртийн таних тэмдгүүд болон түүнтэй холбоотой хуулийн хариуцлагын талаар авч үзнэ. Бид өнөөдрийн хичээлийг үзснээр мөнгөн дэвсгэртийн хурамчаар үлдэхээс хамгаалагдсан таних тэмдгүүдийг мэдж авахаасаа гадна санхүүгийн эрсдлээс хамгаалж мөн гэмт хэрэг толбогдох эрсдлээс өөрийгөө болон бусдыгээ хамгаалж сурнаа. Тэгвэл бидний хэрэглэдэг мөнгөн дэвсгэрт байна. Хурамчаар үлдэхээс хамгаалагдсан хамгаалтын ямар элементүүд шинээр өөрчлөгдсөн гарсныг та мэдхүү. Тэгвэл бид нөгөөдрийн хичээлээр Монгол банкны мөнгөн тэмдэгтийн болон хөлтийн хилцээ ахлаа гэдгийн засагч Туламсүрэн багшаасаа илүү дэлгэн мэдээллийг авахар урьж авчирсан байна. Тэгвэл ямар шалтгааны улмаас мөнгөн дэвсгэртийн хамгаалтын таних тэмдгүүд болон түүний бүтцийг өөрчлөх ажил хийгддэг вэ? Аливаа улс орны төв банкны төлбөр тооцоонд хэрэглэж байгаа мөнгөн дэвсгэртийнхаа бүтц болон хамгаалтын таних тэмдгүүдийг тухайн улс орны улс төр нийгмийн эдийн засгийн тогтолцооны өөрчлөлт мөнгөн дэвсгэртийн хамгаалтын таних тэмдэг болон загвар чанарыг өөрчлөх зэрэг шалтгааны улмаас бол өөрчлөх ажлыг хийдэг байгаа. Тэгвэл эргэд бид мөнгөн дэвсгэртийн хэрхэн хялбархан таних боломжтой вэ? Мөнгөн дэвсгэрт нь хэд хэдэн төрлийн хамгаалтын таних тэмдгүүдтэй байдаг бөгөөд олон нийтэд зориулсан хамгаалтын таних тэмдгийг харах, мэдрэх, шалгах гэсэн 3 үндсэн аргаар таних боломжтой байдаг. Дээрх 3 аргачлалаар бид хуурамч мөнгөн дэвсгэртөө, жинхэнэ мөнгөн дэвсгэртөө гэдгийг хялбархан таних боломжтой боллоо. Тэгвэл дээрх 3 аргаар ямар ямар элементүүдийг таних боломжтой байдаг вэ? Мөнгөн дэвсгэртийг гэрлийн эсрэг байрч харахад тодорч харагдах усан хээ, металл утас зэрэг элементүүд байдаг бол хурааны үзэрт тэмдэглэх тавгар хэвлэлт мөн харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан элементүүд нь бол тэмдэрч мэдрэх зориулттай байдаг. Үүнээс гадна олон төрлийн тууз элементүүд солонгорч харагдах бэхэн элементүүдийг бол шалгаж таних боломжтой байдаг онцлогтойгоо. Тэгвэл бидний жишээ болгон 20,000 төгрөгийн хамгаалтын таних тэмдгүүдийг бидэнд хэлж өгнө үү? 2009 болон 2013 оны 20,000 төгрөгийн дэвсгэрт нь гэрлийн эсрэг байрхад тодорч харагдах Чингис хааны хөрөг болон ЭМБ гэсэн үсэг бүхий усан хээтэй байдаг онцлогтой байгаа. За дэвсгэртийн нүүрэн болон ар талд байрлах гэрэгний дугуй дүрс нь гэрлийн эсрэг байрч харахад зөрүүгөө дагцаж харагддаг онцлогтой байгаа. Дэвсгэртийн нүүрэн талын хар болон улаан өнгийн сэрийн дугаар нь ижил байх ёстой бөгөөд хар өнгө нь соронзон чанартай бол улаан өнгө нь хитаан хувийн гэрэл тодорч харагддаг онцлогтой байгаа. За дэвсгэртийн нүүрэн тал байрлах Монгол улс гэсэн Эхмэл Монгол бичиг 20,000 гэсэн уурчин болон арабто Монгол анг 20,000 гэсэн уурчин Монгол бичиг нь хурааны үзэрт тэмдэглэгддэг байгаа. За дэвсгэртийн нүүрэн талын баруун дод болон байрлах Мартин Баатрийн дүрс нь шууд харахад ямар нэгэн дүрс харагдахгүй бөгөөд хазаалгаж харахад дөрвөн Мартин Баатрийн дүрс тодорч харагддаг онцлогтой байгаа. Дэвсгэртийн нүүрэн талын зүүн дод болон байрлах зуувийн дугуй дүрс нь цайвар суурин дээр 20,000 гэсэн тоо тодорч харагддаг бол бараан суурин дээр МБ гэсэн үсэг тодорч харагддаг онцлогтой байгаа. За мөн дэвсгэртийн ар талд Монгол банк гэсэн тасалдаж харагдах металл утсан элемент мөн 9 хөл цагаан туг болон 20,000 уурчин болон араб тоо бүхий холограм элемент байдаг онцлогтой байгаа. 2006 оны 20,000 төгрөгийн дэвсгэртэ гүйлгэнээс татаж байгаа татах ажил хийгдэж байгаа шүү дээ. Энэ хэр хугацаанд явагдаж байгаа вэ? 2006 оны 20,000 төгрөгийн дэвсгэрт нь гүйлгээнд 40 төгөлдөр хിവэр байгаа бөгөөд 2020 оны 3-р сарын 1-ээс 2022 оны 3-р сарын 1-ний өдрийг хүртэл гүйлгэнээс татах ажиллагаа бол хийгдэж байгаа. 2006 оны 20,000 төгрөгийн дэвсгэрт нь тунгалаг цонхгүй бөгөөд нүүрэн талд байрлах соёмб нь холограм элементээр хийгдсэн байдаг бол дэвсгэртийн ар талд Монгол банк гэсэн тасалдаж харагдах металл утсан элементтэй байдаг онцлогтой. 2019 оны 20,000 төгрөгийн дэвсгэртийн хамгаалтын таних тэмдгүүдийн онцлог нь юу вэ? 2019 оны 20,000 төгрөгийн дэвсгэртийн усын хэн илүү нэвтэршил сайтай болсон онцлогтой байгаа. Мөн үүнээс гадна дэвсгэртийн нүүрэн талын баруун дод болон байрлах дөрвөн Мартин Баатрийн дүрс нь солонгорч харагдах бэхэн элементээр өөрчлөгдсөн байгаа. Мөн дэвсгэртийн баруун болон зүүн талд байрлах 8 ширхэг ташууд зураас нь харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан хамгаалтын таних тэмдэг байгаа. За мөн дэвсгэртийн зүүн талд байрлах ногоонгийн тууз элемент нь дээш доош налуу хөдлөхөд элементүүд нь тал тал тийшээ хөдөлдөг. Мөн зарим дүрсүүд нь цаад гүн хэсэгт байгаа мэт харагддаг онцлогтой шинэ элемент байгаа. Харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан хурууны үзүүрт тэмдэгтэх ташуу зураасыг оруулж өгснөөрөө тухайн мөнгөн дэвсгэрт онцлог харагдаж байна. Тэгвэл тухайн мөнгөн дэвсгэртээс гадна бусад мөнгөн дэвсгэртүүдээр одоо хэрхэн яаж оруулж өгсөн бол
Харааны бэрхшээлд иргэдэд зориулсан ташуу зураас элементийг 50 төгрөг болон 20,000 төгрөгийн дэвсгэрт дээр хийгээд байгаа бөгөөд цаашид нөөцийн дахин бүрдүүлэх ажлын хүрээнд дахин хэвлэгдэх дэвсгэртүүд дээр 100 төгрөгийн дээр 3 ширхэг, 500 төгрөгийн дээр 4 ширхэг, 1,000 төгрөгийн дээр 5 ширхэг ташуу зураас нэмэгдэх бол 5,000 төгрөгийн дэвсгэрт дээр 6 ширхэг, 10,000 төгрөгийн дэвсгэрт дээр 7 ширхэг ташуу зураасыг оруулж өгөхөөр төлөвлөд байгаа. 2019 оны 20,000 төгрөгийн дэвсгэртийн ард талд дээш доош налуу хөдлөхгүй солонгорч харагдах үлцгийн элемент шинээр нэмэгдэж өгсөн байгаа. Мөн гэрлийн эсрэг байрхад тодорч харагдах метал утсан элемент шинээр оруулж өгсөн байгаа. 20,000 төгрөгийн дэвсгэртийн нүүрэн талд байрлах хамгийн сүүлийн үеийн технологиор хийсэн хөдөлгөөнт гадаргуутай цоо шин ногоон өнгийн тууцын элемент нь соён, бүлцгийн хээ, арга бэлэг, алхан хээ, монгол ан гэсэн бичлэлттэй. Бөгөөд дэвсгэртийг дээш доош болон баруун зүүн тийш налуу хөдөлгөхөд эдгээр дүрсүүд нь нэгэн зэрэг олон тийш хөдөлж, зарим дүрсүүд нь цаана гүн хэсэгт байгаа мэт харагддаг онцлогтой байгаа. 2019 оны 50 төгрөгийн дэвсгэрт нь солонгорч харагдах бэхэн элемент болон харааны бэрхшээлд иргэдэд зориулсан 2 ширхэг ташуу зураасыг шинээр оруулж өгсөн онцлогтой байгаа. За энэ солонгорч харагдах бэхэн элемент нь анх манай улсын хувьд 2018 оны 5,000 төгрөгийн дэвсгэрт дээр анх хийгдсэн ба 5,000 төгрөгийн дэвсгэртийн нүүрэн талд байрлах соёмн дээр анх хийгдсэн бөгөөд цаана гүн хэсэгт 2 цагараг шар болон ягаан өнгөөр ээлжлэн солонгорч харагддаг. Мөнгөн дэвсгэртээ олон нийтэд зориулсан хамгаалалтын таних тэмдгүүд нь шинэ мөнгөн дэвсгэртүүдээр түүхэн болон үндэсний уламжлалт хэм маягийг хамгийн сүүлийн үеийн технологитой хослуулсан хамгаалалтын цоошин элемент агуулснараа онцлог болсон байна. Эдгээр хамгаалалтын шинэ таних тэмдгүүдийг оруулж өгснөөр Монгол төрөг хурамчаар үлдэгдэхээс найдвартай хамгаалагдаж, иргэд жинхэнэ мөнгөн дэвсгэртийг хялбархан таних боломжтой болж байгаа юм аа. Тэгвэл эргэж та бүхэн санамсаргүй байдлаар хуурамч мөнгөн дэвсгэртийг хүлээн авсан тохиолдолд дээрх 2 зүгийг баримтлана. Нэн тэргүнд та гүйлгэнд оруулахгүй байх, мөн цагдаагийн байгууллагт нэн тэргүй авчирч өгөх ёстой байна. Хоёрдугаард хуурамч мөнгөн дэвсгэртийг иргэн аж ахуй нэгж байгууллагууд хадгалах болон устгахыг хориглодог. Мөнгөн дэвсгэртийг хуурамчаар үйлдсэн болон ашигласан тохиолдолд хуулийн ямар хариуцлага хүлээх вэ? Эрүүл байдлын холбогдох заалтанд үндэсний болон гадаад валютыг хуурамчаар үйлдсэн, хуурамчаар үйлдсэний мэдсээрэж ашигласан тохиолдолд 2-8 жил хүртэл хугацаар хорих ялаа шийдэгдэх бол энэхүү гэмт хэргийг гэнт бүлэглэн үйлдсэн бол 5-12 жил хүртэл хугацаар ял шийдэгдэх байгаа. Энэ гэмт хэргийг хуулийн этгээдийн нэрийн өмнөөс хуулийн этгээдийн ашиг сонирхлын үүднээс үйлдсэн бол тухайн хуулийн этгээдийн тодорхой төрлийн үйл ажиллагааг хязгаарлах мөн 120,000-аас 400,000 нэгжтэй тэнцэх төгрөгөөр торгох ялаа шийдэгдэх байгаа. Хуурамч мөнгөн дэвсгэртийг хийсэн этгээд нь хэвчлэн хуучирч өнгөгдсөн муу мөнгөн дэвсгэртэй ижил харагдах байдлаар гүйлгэнд гаргадаг. Аа үүн иргэд маань анзаарахгүй байдлаас болоод төлбөр тооцоонд санамсаргүй байдлаар хүлээн авах хэрэглэх тохиолдол гардаг. Ийм дард иргэд маань мөнгөн дэвсгэртэй аль болох хуучирч муудахгүй бохирдуулахгүй байх нь мөнгөн дэвсгэртэй цэвэр соёлтой хэрэглэхэд анхаарах нь. Энэ маань таныг санхүүгийн эрсдлээс хамгаал нэн чухал хүчин зүйл юм аа. Иймд иргэд мөнгөн дэвсгэртэй хуурчирч муудахгүй тулд юуг анхаарах шаардлагатай байдаг вэ? Мөнгөн дэвсгэртийг норгох, дээр нь бичих, зориултын биш газар хадгалах, уул ууанд өргөх зэрэг нь мөнгөн дэвсгэртийн насжилтыг богинсгож, идэлхийг муутгахдаг тул иргэд маань мөнгөн дэвсгэртэй соёлтой хэрэглэж төрөвчөндөө хийж хөвшин зүйтэй юм аа. Бид өнөөдрийн хичээлээр олон нийтэд зориулсан хамгаалалтын таних тэмдгүүдийг хаарж мэдэрч шалгах гэсэн аргуудыг дэлгэрэнгүй мэдэж авлаа. Энэ таны хуурамч мөнгөн дэвсгэртийг хүлээн авах болон түүнтэй холбоотой хуулийн хариуцлага эрсдлээс хамгаалах нэм чухал зүйл юм аа. Монгол Улсын нэрийн хуудас тусгаар тохинол төвх соёлын бэлэгдэл болсон мөнгөн дэвсгэртэй харилцан хамгаалаарай. Анхаарал хандуулсанд баярлалаа.